За, fighter skin tier list, guys. Пүү, ста fighter чи ийм амар л юм. За, ингээд за хэдэн skin үүд байгаа юм бэ те? 92 skin. Okay. За, let's go. За, энийг янзлна. Тэ? Энийг янзлна. Хүн амар skin. Дажтай skin байж болно. Яах вэ skin? Ой. Лалрын skin. Play-н дараа player tier list шаах уу? Play-off орсон хүмүүс тэгнэ. Тэгнэж бодож байгаа. За, okay, let's go. За, 5 star. За, 5 star одоо хамгийн гоё skin мэт. За, тэнийх яг нэг гоё ш. Байж болно те. Байж болно дээр. За, Фредерийн нөгөө нэг лалрын skin яах вэ? Дайжгүй. Байж болно дээр ч юм уу. Дайжгүй. Яг тэл те. Жилтер list шаа. Манга тоглогчдын tier list гэх шиг. The fuck, юу даа бэ штэ. За, энийг хийгээд дуусглаа. За, Фредерийн character юу? Нёб бист. А, юу лээ шаахгүй юу? Нёб бист юу лээ? Энд чи юу лээ? Лилия нёб бист те. Энэ бол гоё skin. Энэ хүн амар даваар орондоо. Эсвэл дайжтайгийн дээр ч юм уу. Яг түр сүдэн энэ ч. За, Фредерийн Starlight. Яг тэл skin юм дээр. Бадагийн collector за байж болно. Биш, Бадагийн Zodiac шүү зэнийх. За, Бадагийн collector дайжтай те. За, Бадагийн юу лээ за? Ста. За, мэдгүй. За, энэ байж болно. Zodiac-аас яг үндэ илүү. За, энэ бол өстой ярих юм байхгүй хүн амар skin те. Энэ гоё skin. А, Десенция. Нөгөө нэг мөнгө нь болохоор байж болно. За, алтан нь болохоор хүн амар skin. Алтан аягүй гоё шүү дээ те. Өнгийн солих юм шүү. А, тийм байна. Ингэж ажилт. Хүн амар skin. Байж. Дажтай skin. Ингэж ажилт те. За, Бадангийн юу бол нёб бизнес илүү байхаа. Миний хувьд. Миний хувьд бол илүү. За, яа. За, Тамазын нөгөө нэг юу? All Star skin. За, энэ бас гоё skin. Энийг би баг энэний дээр тавих юм. Дажтай хамгийн дээр мэр ч юм уу. За, Тамазын Star энэ яг тэл. Яг тэл skin. За, Тамазын юу? Kung Fu Panda. Kung Fu Panda. За, Kung Fu Panda чинь энэ гоё. Тэгтээ хүн болгонд байдаг skin юм чинь. Үнэгүй skin юм. Тэгэхээр би энэ байж болно. Хүн болгонд байдаг болохоор би энэ байж болно дээр тавилаа. Тэгээ 10 дараалал. Тэгвэл бүр яах дээр биш яах юм байна шүү дээ. Яах тэл skin. Өө, гоё skin. За, яг энэний бүр доор морч юм уу. Хүн болгонд байдаг болохоор лалрын юм байна. За, дараа нь Фрегийн Legend. За, сарих юм байхгүй хүн амар skin. Фрегийн Epic. За, энэ байж болно. За, яг үндэ дажтай ч юм уу те. Дажтай. За, Фрегийн Starlight яах дээл skin. За, саны энэ юу? Үнтэй мөртлөө юм лалрын skin яг үндэ юм байна. Энэ лалрын skin дээр тавина. За, collector бол гоё skin санаа. Энэ бол дажтай биш байна. Энэ хоёроос баг илүү. За, энэ багын collector арай илүү юм байна. За, саны нөгөө нэг Lunar Moon skin. За, энэ нэг байж болно дээр ч юм те. За, нэг энэ доор ч юм уу. Энэ доор. Энэ бол лалрын skin. Саны Starlight илүү энэ чинь. За, Альфагийн Lucky Box. За, энэ бас дажгүй. Дажгүй шүү. Тэгэхээр энэ ч шана. За, энэ дээр ч юм уу. Тэгээ энэ дээр ингээл ингэ шаана. За, Альфагийн Abyss ярих юм байхгүй. Амар skin. За, яг үндэ collector нь Альфагийн collector илүү шүү. Тэгэхээр би баг ингэ юм байна. Ингэ шаана байна. Альфагийн Starlight яах тэл. Яах тэл. За, Legend яах юм байхгүй те. Шууд нэг рүүстэй. Альфагийн Legend нэг рүү. Фрегийн юу ийшээ. Ингээд яг юм. Юм байна. За, энэ юм бэ? А, Бэйн энэ лалрын skin юм байна. Тэр skin, epic skin мөртлөө те. Лалрын skin. Энэ би дургүй. За, энэ жоо лалрын болцсон юм үндэ байна. Тэгэхээр би яах дээр шана. Тэдний дээр ч юм уу. Энэ Starlight нь энэ бол гоё. Энэ бол яг үндэ ижим жиш ажиллана. Иш ажиллана. Чогийн Star, Чогийн Star бас гоё. Дажтай skin те. Дажтай skin. За, Чогийн Sensei бас гоё. За, энэ Станаас илүү. За, баг ингээд энэ ч шахах юм байна. За, Эко яах вэ? Байж болно те. Байж болно. Чогийн энэ ч гэсэн яг үндэ байж болно. За, энийг бас нэг энэ ч юм уу. За, Чогийн ярих юм байхгүй. Sensei ярих юм байхгүй. Кофе ярих юм байхгүй те. За, Чогийн кофе би хамгийн дээр шана. Тэгээ Sensei гэж шагаад Hero-г нь энэ ч шана. За, Чогийн нөгөө нэг Elite skin. За, энэ бас дажтай skin. За, энэ ч. За, Балманд энэ лалрын skin юмстай энэ би skin дургу. Лалрын skin дээр нь ша. За, Балмандын юу? Collector. Collector бол гоё skin. Дажтай skin нэг энэ ч юм уу. За, Бадангийн гүцгэн юм. Энэ ч юм уу. За, энэ ч юм уу юм дэ. Энэ ч за Миситарын Star биш ээ. Collector. Тэр бас дажгүй. Энийг бас нэг энэ ч шагаад. За, Starlight яах дээ л дээ. За, баг энэ баг эднэрийнхаа дээр гараад ингээд ингээ шаах юм болоо. Ингээ шаа. За, Рубигийн Lucky Box. Рубик skin үүд гоё ш нэрэ. За, Lucky Box нь яах вэ? Байж болно хамгийн дээр ч юм уу. Байж болно хамгийн дээр. Энийг жоо ингэ шаах юм уу да энэ хэрэг. Elite нь ч гэсэн гоё. Энэ бол надад таалагддаг энэ Рубик Elite. Энийг баг би энэ ч шаана. Энэ ч шаах. За, Starlight нь яах вэ л те. Яах вэ баг хамгийн дээр нь ч юм уу. Энэ ч. За, Aspirant ярих юм байхгүй. Би бас Aspirant skin үүдэд амар дуртай. За, энэ ч юм уу. Одоо энэ ч юм уу яг үндэ. Collector нас гоё. За, collector нь яг үндэ баг энэ ч шамар юм дөө. За, special энэ ч яах дээл яах юм дээр ч юм. За, аль бас энэ сор skin шүү дээ, энэ бол. Аюу гоё skin. За, энийг нэг энэ ч шаана. За, алдаас энэ collector байна. За, энэ яах вэ? Байж бол юм дээр ч юм. Энэ Transformers skin уус бүгд лалар. Яг үнд энэ алдаас баг хамгийн дайжгүй нөхөө. Джонсонгийн хамгийн дайжгүй юм болов. Энэ лалрын би энэ Transformers-ын дург вебстай. Лалрын skin. За, алдаас энэ ан гоё шүү. Энэ баг энэ дээшээ шаана. Энэ баг энэ ч шааш. Энэ ч гоё skin. Эвдний skin те. За, ямар ч сүүл гарсан epic skin. За, энэ яг байж болно. За, нэг энэ ч юм уу. За, энэ ч л юм байна. Аа, юу Halloween skin. За, энэ яах вэ skin те. Яах вэ хамгийн дээр. За, энэ бас яах вэ? За, ямар epic lucky box. Энэ бол дайжгүй skin. Энэ баг энэ ч шаана. Энэ ч шаах юм. Аагүй байна. Ийшээ. Энэний дээр шаана. За, ямар Abyss гоё skin. Abyss бас гоё ер нь. Ducati ярих юм байхгүй. Энд ч. За, энэ бас амар гоё skin. Энэ надад амар ямар хамгийн таалагддаг skin байна. Би энийг баг энэ ч шаана. А, энэ ч шаа. Энэ ч шаа юм байна. Алтаас энэ Transformers үлдэн гоочтой, надад энэ Transformers skin таалагддаг юм. За, энэ Vulcan ховор skin, гэхдээ зүгээр нэг эффект бол явах дээ л те. Байж болно, за, нэг энэ ч юм уу. Тэг, энэ ч л юм байна л да. Энэ Echo-гийн skin бас юм дээр нэг гоё шээ. Starlight энийхэн дээр те. За, collector нь бол дайжгүй skin. Collector нь энэ ч шаана. За, энэ хэдээс баг илүү дээр. За, энэ юм ч юм уу. Тэг, ийм л юм байна. За, энэ юм бэ. Martis-ийн Lucky Box. За, энэ бас дайжгүй skin. Энийг энэ ч шаад. За, энэ бол яг байж болно те. Бадангийн энэ skin-ий дээр ч юм уу. Энэ яванд бас арай дээр шааж байна уу. Тэгээ ийм л юм байна да. Энэ минь бас арай л дээр шааж байна. Эко ч гэсэн нэх гоё шүү дээ. Энэ зүгээр дээр шаагаад. Ийм л юм байна. За, Levi. Хүү амир skin те. За, арайч бас хүү амир биш юм байна. Яг дажтай л юм байна. Дажтайгийн дээгүүр ч юм уу. Энд ч юм уу? Энд ч юм байна. За, Starlight лалрын skin, энэ надад гоё skin. Энэ бас лалрын skin байна. За, лалрын skin үүдээ ингэж тавья да. Арай бас эффект нь дээгүүр те. За. За, энэ юу? Аргус Star Wars skin. Энэ бас амар skin яг үндэ. Нүл аврат skin skin тэй. Энийг барыг ингэх юм байна дөө. Ингэ шаах. Ингэ шаах юм байна. Jungle хэдэж хийц юм уу? Хийзээ. Эко лалрын skin рүү орох хэрэгтэй. За, бараг үнэн шүү. Энэ бараг энэ ч яг тийм юм дээр. Зүгээр эко болохоор л лалрын skin рүү орох. За, Юзонгийн энэ collector бас амар skin тий. Бараг энэ ч юм уу? Яг энэ ч л. Exorcist бас гоё skin. Яг доор нь. За, Prime бол яах вэ? Байж бол юм дээр. За, энэ ч гэсэн байж бол. За, энэ яг тэл skin ч яг үнэ. За, энэ ч яг тэл skin. Энэ хоёроос бол илүү л. За, бараг ч нэг сүүл гарсан epic. Энэ бас нэг гоё шээ. Энэ ч нэг яг тэл нэг энэ ч юм уу? Энэ ч. За, энэ бол яг байж болно. Байж болно те. За, энэ гурвын дээр. За, Камила. Камила ч fighter юм уу? За, энэ бол а чи юу юм бэ? Сильвана юм уу? Сильвана юм байна шүү дээ. Sorry, sorry. Сильвана энэ нэг гоё skin биш ээ. Энэ яг тийм хамгийн доо. Лалрын skin рүү бараг шаа. Ой, collection бол гоё шүү. Collection гоё. Надад таалагддаг. Дажтагийн дээр шана. Энэний дээр, энэний дээр, энэний дээр, энэний дээр, энэний дээр, энэний дээр. Энэ ч шаа. Гэхдээ энэ кофе ярих юм байхгүй. Кофе skin гэдэг мөнд үнэхээр хамаг одоо тэ хамаг хичээж одоо бүх юмаа гаргаж хийсэн skin гэх юм. Okay. Арлот collector, Арлот assassin дээр хийзээ. Тэгэхээр энийг байна штэ. Энэ дарт энийг баг энэ шаагаад ингэ шаах юм уу? Аа, арай болоо юм. Ингэ шаах юм байна даа. Тэгэхээр энэ Дукатиг баг даждаг хамгийн дээр шаах юм. Хүн амир skin. Яг үндэ Дукатын энэ хоёрын байрыг солих хэрэгтэй юм байна. Тэ, зөв. За, зөв. Тэ, Фрэг энэ яг үндэ нэг гоё шээ. Рубиг Aspirant хамаагүй илүү. Энэс ч илүү. За, Альфа Legend бол амар skin л дээ. Энэ лалрын skin. Энийг өстэй доош шаа. Энэ шаа. За, collector дайжгүй. Энэний дээр, энэний дээр, энэний дээр энэ ч юм уу. Ийм л юм байна. А, яг үндэ ийм л юм байна л да. За, гон. Амар skin. Энэ бол хамгийн гоё skin шүү баг юуны дайро тий. Тэр энийг баг энэ ч шахах юм байна. Энэ ч шахах. За, маш их кофас ярих юм байхгүй өста. Амар skin штэ. Үнд ингэ шахах юм. Энэ Дукатыгаа ийшээ шахах өста. Энийг ч гэсэн юм ийшээ шахах юм шүү. Энэ баг за энийг баг ийшээ шахах юм байна да. За, энэ доороо вэж дээ. Бас амар skin штэ үндэ. Сэлвана хамгийн хог collector штэ. Үгүй штэ. Гоё skin штэ. Маш их Dragon Tamer яах дээр штэ. Яах дээр хамгийн дээш. Тэн юу? А, Трислагийн энэ бас яах дээр. А, Трислагийн collector штэ. Яах дээр. Энэ Terizla-гийн skin юу нэх гоё шиг. Яах вэ л те. Тэгээд эдрээс бас илүү ч юм уу явна. Эдрээс бол илүү авах хэвээр сарайчтай. Энд ч жаа. За, X-Borg-ийн нөгөө нэг ямар Tesla лээ? Тэр байна. Энэ бол гоё skin. Тийм байж байгаа. Дажтай skin-ий баг энэ ч ямар юм. За, Bumblebee. Bumblebee ямар гоё skin. Тэгээд Transformers хамгийн гоё skin юм биш үү, Bumblebee. Bumblebee баг энэ ч ямар юм уу? Энэ бүр амар skin байл шүү дээ. Энэ надад амар таалагдсан. Би энийг бүр дээгүүр шаана. Энэ ч шаанаа шүү дээ. За, Gunner ярих юм байхгүй юм шүү дээ. Амар skin. За, Gunner special, энэ дайжгүй. За, байж болно юм дээр ч юм уу. Энэ за Primus арай илүү биш, энэ илүү биш. За, эднээс бол илүү баха. Энэ ч гэсэн бас нэх гоё шээ байж бол тий. Нэг энэ ч шаал. За, энэ Gunner Legend бас нэх гоё шээ биз дээ. Яг үндэ. Энэ Legend-ийг баг энэ ч юм уу. За, Aspirant, энэ бол хамгийн гоё skin. Gunner хамгийн гоё skin. Энэ баг энэ ч тавина. Тэр энийг баг энэ дээшээ ийшээ. За, CC-гийн Starlight. За, дайжтай. Дайжтай хамгийн доор ч юм тий. Ашаагүй юу? Starlight юм шиг юм юу юм бэ? Энэ Starlight нарагдах шиг байх юм. За, Naruto. Naruto баг. Энэ ерөөсөө юм байна. Хамгийн доор нь баг энэ Фрей яг үндээс яг гоё юм шиг, энэ зайлууллаа. Хамгийн доор нь Гон ороод, тэгээд Naruto ороод, энийгээ дээшлүүлээд, энийг дээшлүүлээд яг тийм. За, Гүшний Чоон Коп, Гүнээр Aspirant хоёр яг үндэ энэ хоёр нэг хоёроо булаацалдах юм байна. За, Чоон Коп илүүлтэй. Чоон Коп хамгийн амар skill тэй. Амар skill тэй. Фрея гоё штэ, Аргусын оронд орно. Байлчгаа. General Guidation. Яг гоё skill тэй. Тэр энэ бар байж болно тийш. Хүн болгоод байдаг болохоор жоо лалрын санагдаад. Энэ баг энэ тавьмаар юм. За, энэ л Assassin tier list хийсэн байгаа. Тэрийг одоо тэгж жаад контент болоод оруулна guys. За, ерөөсөө л ийм юм байна дөө. За, лалрын skin үүд, энэ skin үү те. Энэ лалрын skin. Энэ ч гэсэн ямар нэг гоё skin биш юм. Лалрын skin нэг орлоо. Энэ ч гэсэн юм лалрын skin. Лалрын skin. За, энэ ч байж. Гээш. За, тэр нь бол ингэж болоо юм байна дөө guys. Аа, тийш дээ, face штэ те. Тийм. Тэгвэл энэ гоё шүү. Starlight гэж бодсон чинь үгүй юм байна. Энэ баг энэ ч юм биш шүү. Энэ ч юм уу? Энэ ч юм байна. Frey Legend Effect амар хүн амар бол шээ. Энэ skin үүд яриад л юу ч шүү. Legend шүү дээ guys. Legend гэж бодчих зүгээр. Legend skin. Эдгээр чинь бүгдээрээ, за, яг бүгдээрээ цаашаа энэ л ганцаараа Legend skin. Бус нь бүгдээрээ Evidence skin үүд. Legend гэхэд эдний хажууд бол арай л муу л да. За, тэгээд энэ Fighter skin tier list ингээд болдлоо. Тэ. Хүн амар skin үүд нэг иймэрхүү skin үүд байна. Mage, Tank, Support. За, дараа нь Mage хий дөө. Mage хий. Тэгээд Tank, тэгээд Support шаа да. Tank, Support-ыг хамтд нь оруулах гоё. За, баг тимэт. Рубик Aspirant амар skin шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Aspirant ууд яг үндэ баг бүгдээр амар skin шүү. Арлот Collector яац шүү дээ. Assassin дээр tier list хийцээ. За, тэгээд ингээд Fighter skin-ийн tier list маань дууслаа. За, одоо маань ингээд 7 минутын дараа screen тээсөө ингээд stream ээ дуусгах гэдэг guys.